시스템이랑 따로 붙인다. 자, 이들 저희들 것들 것들로 인지도 또 타웅 나든 또 들어올래도가 바이오 홍그라인긴 가도 주민 바터친 바이러스 약간 야스라간 시력 소요든 배가 자 뭔가 인지들 히팅 홍긴 문 오르 한가인긴 바람 바이오단 손도 쓴 신딩 문 허이름 가람 타운 나든 다이렉슨 바이오 홍그라인긴 먹 주민 달라인 등으로 어떤 해를 해 말았죠 안 자 뭔가 또 Өнгөр сүнжилийн одоо аймгийн хаан 2 үсгийн уралдаанд хоёуланд найрагдсан Баян Хонгорынгийн баатарын сүмийн Сэдвин нэмчгийн хонгоруураа орж байгаа байна. За гэхмэн төлөв одоо олон сайн үрэнүүд орж байгаа. За ингээд хоёуланд уралдаан шинэ төрхөлгөр гарааныхад хөрөмжнөө араар орлоо. За энэ наадмын гарааны хөрөмжн төр бол одоо зөвхөн байгуултууд үнэхээр одоо сайхан болсон. За ингээд морь бол одоо битлээгүй морь хүүхэд эсэнд сайхан дахиж ирсэн ийм Монгол наадам бол одоо Баян Хонгорынгийн буудлагын сүмд 8 дугаар сарын 23-ны өдрүүдэд болсон. За этгэн мөчийн дараа хурдан соёолон нэгэн зэр гарааны ха зурхаа дээр сэргэн. За орчилоо. Баян Хонгорынгийн бууцхан сүм болсон Хонгорын шүмдөр 2015 уралдааны соёолын үсгийн мөрдийн уралдаан гарааны ха зурхаа дээрс эгэн жуга сайхан ирэхэд Баян Хонгорынгийн бууцхан уяаж далайн дүмэн утгын хэр өрөө буюу Төвэнгийн зэрэгэн сүмийн харьяат Монгол улсын дотмон байж онгийн өмгөн адуу Баян Хонгорынгийн бууцхан далайн Түмнөтийн хэр морин хэр соёлон гараа төтөлсөн аман үзүүн дээр нь ногоон хөцтэй хөвгөдтэй хөрөн үрээ Сүхбаатар аймгийн Алтан сүмийн харьяат Улсын мандаа гэж онгогийн онгон атуу Баян Хонгорынгийн загсмын очрын мэмжвийн хөрөн үрээ хоёр гараа төтөлсөн уршилж байгаа харагдж байна. Баян Хонгорынгийн богцмын бие бишийн зэр түрээ ногоон зээж мэнэтэй цэнхэр цэнхэртэй хөвгөд унсан 4 5 дээр игнээд байгаа бол саарл цэнхэртэй хөвгөд унсан морин хөрөн үрээ наадлаар нь гараа дэрсэн уршилж байгаа харагдж байна. За энэ хөрөн үрөө Баян Хонгорынгийн буудлагын сүмийн Мягмар сүрэнгийн Гүмбатын хөрөн үрээ Дорнотойнгийн Жоовсон сүмийн өнгөн адуу Дарин чөлөөний Баатар жуяачин үйсэн Баян Хонгорынгийн буудлагын сүмийн үеэч Мягмар сүрэнгийн Гүмбатын хөрөн үрээ за наадлын эдэн үрээн дээр нэг азарган нэлтэй сайхан шарга үрээ гараад ирсэн уршилж байгаа. За энэ шарга үрээ бол Дорногов аймгийн Дэлгэр сүмийн өнгөн адуу Баян Хонгорынгийн Галууд сүмийн үеэч Бадарчин баяр сайхны шарга үрээ Заг сүмийн сургуулийн эрен жилийн ой төрүүлээд 3 булгийн хангай амьдсын уралдаан төрүүлээд Галууд сүмийнхаа наадмын төрүүлээд за тэгээ ууд хэлгээ наадмын төрүүлээд 5 давхруу ягаар уралдаж байгаа азарган соёлын тарихны тавтай тасарсан наадлаар нь гараад ирсэн байгаа. За шаардсантай хүүхдтэй морин хээр соёлон өнгөний хэдийг одоо өсөж гараад ирсэн байгаа харагдж уршиг байна. Баян Хонгорынгийн Баатар сүмийн Жансангийн дүрс чаргалын хээр соёлон 441 номертэй мартсан Бадарчин баяр сайхны шарга соёлон гээд таа талтан явж байна. За арын эдэн үрэний хэдэн бөөн үрэний ард тал дээр нэг сайхан саарл үрэ гараад ирсэн уршилж байна. Баян Хонгорынгийн буудлагын сүмийн Нямын Баттүмөр гэж хурдан хармороорын алдартсан Баян Хонгорынгийн буудлагын сүмийн яаж Нямын Баттүмөрийн саарл үрэ өнгөний эдэн үрэний ард дээр гараад ирсэн уршиллаа. Энэ эдэн үрэний дунд талд нэг азарган нэлтэй сайхан хөрөн үрэ тэр дунд талд шургаж өгшөг байх юм. За хөрөн үрэ азарган нэлтэй хөрөн үрэ. За одоо бүгд тэрий харьяа за энэ зэр талдаг үрэ гараад ирсэн уршиллаа. За энэ алаг үрээ Баян Хонгорынгийн Бөмбөр сумын Төвшингийн алаг гэдэг үрээ 336 номертэй марцсан Баян Хонгорынгийн Бөмбөр сумын Төвшингийн алаг үрээ бол Арын эдэн үрээ хөтлөсөн Дорнотойнгийн Булган сумын өнгөн адуу Баян Хонгорынгийн Баян Булган сумын уяач Жамин сүрэнгийн алдаргийн хар үрээ Арын эдэн үрээ хөтлөсөн энэ дэлдэлт бол уршилж байгааг манай зурлаачийн дуран харуулж байна. Цингэрвчтэй хүүхдтэй морин дээр талцсан соёлон Баян Хонгорынгийн байдрыг сумын Батан Дэлгэрийн дээр талцсан соёлон байна. За арын эдэн соёлон дотор Баян Хонгорынгийн Хүрээмэр Бууцхан сумын үеэс Мөнх цусны хонгор соёлон байна. Тэр 3 4 дээр явж байгаа. За ингээд өнгөний зоо эдэн соёлон та бүхэн дахиад харуулъя. Баян Хонгорынгийн уяач Баян Хонгорынгийн Бөмбөр сумын уяач Төвшингийн дээр талх соёлон байна. За энэ ногоон цэж нэмнэтэй зэр соёлон арын эд дотроо яваад байгаа цэж нэмнэтэй. За зэр соёлон бол өнөөдрөө одоо гарсан цагаас эхлээд одоо сайхан өнгөнд оруулчихлаа. За энэ эдэн соёлонгийн өнгөний соёлонгууд бол одоо манай зурлаачийн дунд хадгалах бах. За төвшингийн зэр соёлон байна. Далайн төмөр хотын хэр соёлон байна. Ногоон хотын өвсөд зэр толсон соёлон. Баян Хонгорынгийн заг сумын очрын мэмжвийн зэр соёлон байгаа. За энэ дунд талд нэг шаардлагатай хүүхэд хэр соёлон хамгийн наадлалд нь явж байгаа энэ хэр соёлон өнөөдрийн уралдаанд одоо дээгүүр уралдах таамагт байсан Баян Хонгорынгийн уяач. За шаардлагатай хүүхэд морин хэр соёлон Баян Хонгорынгийн уяач. Далайн төмөр хотын хэр соёлон
За ингээд уртлын хитэн соёлын за энэ далайн төв хотод ярьж байсан бол энэ наадтан гараад ирсэн харагдж байна. Хитэн үнгийн өмнө хүр ханга ингийн баруун баяа тасрамд болсон Сэндийн үрэн наадтан дайргийн дөрөв төрлөсөн Сэндийн хүрэн 2000 грамм тууралдаан дайргийн дөрөв төрлөсөн Баян Хонгор аймгийн богцмын далайн төв хотод ярьж байсан за ингээд төвшингийн алга соёлын гараад ирсэн. Баян Хонгор аймгийн бөмбөрсөн бол Буцаан сумтайга хаяа залган орших аймгаас 130 км төрштөг 120 км төршин за цаашаа Буцаан сум бол 200 км гэж бодож очдөг байгаа. За ингээд үзүүрийн соёлонгуудын уралдаанч мөн шимтэйхэн болж байна. Далайн төв хотын эрс соёлын цаатал дээр морин дэлтэй хар соёлон гараад ирсэн байгаа. За төвшингийн алга соёлон, за түүний ард тал дээр нэг урд тал дээр нэг шарга алга одоо шарга алга ийм сүнс төстэй. Энэ бол одоо их хүнч өвөрмөц төстэй ийм одоо хатуу харагдаад байгаа. Энэ бол Баян Хонгор аймгийн Буцаан сумын инкүтийн шарга алга соёлон. За Баян Хонгор аймгийн Буцаан сумын инкүтийн шарга соёлон энэ дэлгэснээр харагдж байна. За золбоо үеч бол одоо бүсийн наадмуудад бүх насны хатуушгүй айрглуулсан соёлон өнгөрсөн жил Баян Хонгор аймгийн дурсын зэлгэр хөндөд болсон ламингийн дусан нууцыг эгэмэл мэдсэний 375 жилийн 8 дугаар дүрд Батуршил өргөх таншиг наадмад Дорногов аймгийн унган хөрөн соёлонгоон аман өдсөн дурдлаас наадмчин олно байсгсан. За буурал мөрөө өсөөр удаан төрүүлсэн саар лазарга төрүүлсэн хөрөн соёлонгоон айрглуулсан шар газарга өри байхт найрглуулсан хонгор таг айрглуулсан за мага 6 насны хата бүгдийн шүх одоо ер нь айрглуулсан их цаалан айрглуулаг юм шиг санагдаад өгчвэ. За үзүүрийн хэд дээр нэг сайхан азарган дэлтэй морин азарган дэлтэй сайхан хүрэн соёлон өнгөний хитэн соёлон дээр гараад ирсэн уршиж байна. За энэ шарга соёлонгийн ард дээр л одоо гараад ирсэн байх шиг байх юм. За энэ хүрэн соёлон Баян Хонгор аймгийн одоо уян дээрс марцсан бүх цагааны савгийн эдэмжийн хүрэн соёлон байна. Баян Хонгор аймгийн бүтгэнсмийн савгийн эдэмжийн азарган хүрэн соёлон хоёр дээр байгаа бол Баян Хонгор аймгийн гал утсны Бадарчин баяр сайхны шарга соёлон хөтлөөд ирсэн. За Азарган соёлын нэг зүнт 5 уралдаанч гэдэг нэг аргагүй хурдан адуу сая бүр 6 дахь уралдсан хүй 7 ходогд олсон хүрээсэн 2015 наадмын соёлонгийн уралдаанд үзүүрийн тасарч явсан 5 соёлонтой явсаар байгаа 17-8-аар уралдсан дайн шарга соёлон Баян Хонгор аймгийн гал утсны Бадарчин баяр сайхны шарга соёлон за дэлгэр ахим Батчулун Баатарчулун гэдэг хүнээс авсан анхны шимэл хурдад одоо соёлон өрөө 7 дурдлаж байсан бол ахиад 4 жилийн дараа азарган шарга соёлон нүүрлүүлээд байна. За гад утсмын одоо яаж Бадарчин баяр сайхан за ард тал дээр нь яваа хүрэн соёлон Баян Хонгор аймгийн Буцаансмын тавгийн эдэмжийн хүрэн соёлон ард тал дээр нь байна. Айргийн гурав дээр гард ирсэн шарга алга соёлон Баян Хонгор аймгийн Буцаансмын инкүтийн шарга алга соёлон за энэ хамгийн наадтар нэг шудам буур соёлон одоо уршиж байгаа харагдаж байх юм. 365 номертэй буур соёлон Баян Хонгор аймгийн Баян Өндөрсмын Баяр Мангийн Дамаан сүрэнгийн буур соёлон энэ ардын хитэн соёлон дээр гад ирсэн уршиж байна. За буур соёлонгийн хувьд бол одоо хөлнч айгачгүй байна да. Баян Хонгор аймгийн Буцаан сумын байс Нямдарчин Хонгор соёлон 389 номертэй марцсан энэ дундад дуршиж байгаа харагдж байна. За тэр цаатал нэг хар сохой ойлон 353 номертэй марцсан Баян Хонгор аймгийн Баян Цаан сумын Норвийн харагддаг соёлон тэр дундхан талд явж байгаа харагдлаа. За өнгөний соёлонууд руу өнөөдөр очиж харуулъя. Баян Хонгор аймгийн Богцмын Нарангийн өнгөтийн дээр соёлон хүүхдийн малгай аршил дээр гарсан уршиж байна. За энэ дунд талд нэг ногоон хөцтэй хүүхдтэй Баян Хонгор аймгийн Баатар сумын Сарын Баатрын өрн соёлон Баян Хонгор аймгийн Урдаа ярддаг сайн вэжтэй нэг бол Баян Хонгор аймгийн Баатар сумын аймгийн алдарт Баяр Таран Баатар алтай тажилтсан айрг авна аймагтай ч байсан айрг авна наашаач ирсэн бас айрг авхаач одоо сэхгүй сайн уяач бол Баян Хонгор аймгийн Баатар сумын Баяр Таран Баатар 418 номертой ногоон хөцлөө хөгдөв морин зэр соёлон мардуулсан өнөөдөр өнгөнийхөө хэдтэй очихор уршилж байгаа бол тэр хэдэн соёлон өнгөлөөд байгаа азарган дэлтэй сайхан хар соёлон одоо таа бүхэн урд талд нь харж байгаа Дорн тайнгийн булган сумын үндэн хатуу Баян Хонгор аймгийн Баян Булган сумын Жамин сүрэнгийн хар соёлон бол гараад ирсэн байна. За энэ наадлаар Баян Хонгор аймгийн Ламингийн их цаалан насандаа 7 дурдсан Баацаган сумын Жигждэржин Матаржин хөрөн соёлон наагвар гараад ирсэн байна. Энэ жил Баацагандаа айрцсан соёлон бахаад За дэмчгийн сэлбийн дэмчгийн хөрөн соёлон гараад ирсэн байна. За энэ 370 номертэй Баян Хонгор аймгийн Баатарчлын Жигждэржин Батрын хөрөн соёлон энэ дэлгэцээр харагдж байна. Морин дэлтэй сайхан хөрөн соёлон бол Баян Хонгор аймгийн Баатарчлын Жигждэржин Батрын хөрөн соёлон түүний урд талд Баян Хонгор аймгийн Богцмын далайн төмөр хотын хөрөн соёлон гэсэн хэр соёлон гэсэн энэ хоёр үрээ оршилла. За хурдан хармарын алдарсан Баян Хонгор аймгийн Буцаансмын Нямын Маттүмрийн саар соёлон энд нэг тонгоогот нэг үйл гэж болох юм. За урд талд нь харагдж байгаа 360 хэдэн номертэй байсан байхад энэ хүрэн соёлон Баян Хонгор аймгийн Хүрийн мал сумын байс Сам сүрэнгийн Батмрын хүрэн соёлон 362 номертэй марцсан. За энэ багч юм байхад за түүний урд талд нь
Шаргалаг соёлын Баян Хонгор аймгийн Буудлын сумын Инхтийн шаргалтын соёлын байгаа. За тийм байна. 362 номертой Баян Хонгор аймгийн урам сумын яаж Том Сүрэнгийн Баттамрын хөрөн соёлын гараад ирсэн. Ард дээр нь Нямын Баттамрын саар соёлын, түүний ард тал дээр нь Баян Хонгор аймгийн Баатан сумын Жигжид Өржийн Баттамрын хөрөн соёлын, түүний ард тал дээр Баян Хонгор аймгийн Богд сумын яаж далайн нөмөр хотын хар соёлын хэр сумын энэ гурван үрээ явлаа. Монгол улсын дотмондоо яж намдаржагийн он манлайгийн атун сүргийн одоо үндэн тамхтай энэ хэр соёлын бол Баян Хонгоргийн өвөр ханга аймгийн Баруунтлын эртний сумдаар бас олон хайрагдад төрүүлсэн энэ соёлон. За Нямын Баттамр алдартын сар соёлын нэг л нэг хүзүү тавиадлаа бичлээд багч нь энэ одоо ер нь угаасаа энэ байгалийн энэ өвөр мөстөгтэй одоо юм байгаа үстэй. За Нямын Баттамр яаж хурдан хармаран өвөр Баян Хонгор аймгийнхаа аврын нисийн уралдаан төрүүлж байсан. За ер нь олон наадмын хайрагдад төрүүлсэн дээ. Зангэ цоёдонгуудын уралдааны урд талд 362 номертэй марцсан Баян Хонгор аймгийн хөрийн мөрөсмийн Сам Сүрэнгийн Баттамрын хөрөн соёлын яхарахгүй гараад ирсэн энэ дуршиж байна. Сам Сүрэнгийн Баттамрын одоо хурдан хөрөн соёлон. За энэ бол одоо ер нь өнөөдрийн хувьд одоо сүмэн бич дурдхад боломжтой юм одоо үрээ байх шиг байна. За урдлын үрээнүүд бол одоо ер нь нэлээд холтосраа явсан энэ бүтэн бууцааны энэ бүтэн шаргалаг үрээ. Энэ бас их хур сүнс үстэй юм одоо үстэй юм одоо байна. За тийм байна. 362 номертэй марцсан хөрөн үрээ. Хөрөн үрээ юм байгаа нь энэ бол одоо морин дэлтэй юм хөрөн үрээ байгаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхан сумын үндэн одоо Минг төрн гэдэг үрээг Баттилгэрийн Эрхэн Баяр гэж 14 настай хүн унсан байна. Баян Хонгор аймгийн хөрөн үрээ сумын сумын алдарт яаж Улан Баяр байсан байх. За энэ Том Сүрэнгийн Баттамрын хөрөн үрээг. За ингээд өнгөний хэдэн үрээн дээр Сэдвин Нэмчгийн Хонгор үрээ Цингэр цэнтэй хүүхэд унсан марцсан Сэдвин Нэмчгийн Хонгор үрээ яриад нийлээ. Баян Хонгор аймгийн Баатан сумын Сэдвин Нэмчгийн Хонгор үрээ Баатан сумын яаж Балжин Нэмбүгийн Баатан дэрж яаж байсан Хинтий аймгийн өсөлтөд шүтлэн хилээсэнд одоо аймгийнхаа наадмын дарагдж байсан баг бүсийн уралдаан 4-5 харагдсан бай назарган дэлхийн Хонгор соёлон. За ингээд урдлын шарга соёлон. За ер нь өнөөдрийн хувьд ер нь гараан дээр зэрэг хэрэгсэн юм уу гэж үнэмшгийн арга бодлоо одоо өнөөдөр хол тасарсан байна да. За ингээд Баян бүрдийн дэлгэр уудам дэнжин өдрөө бол одоо ер нь нар цосрол наадмын хоёр өдөр бол үсгийн хөлгүй байж байгаа. Яг наадмын одоо төгсгөл дээр сайхан хурвраа тоонсторж орсон ийм одоо сайхан наадам болсон. За ингээд Баян Хонгор аймгийн галууд сумын том чөлөөт бүрэн спорт ээжтэй холбооны тэргүүн Гамбаатарын дүүрэн билэг дэлгүүртээ олон сайн уяачид одоо ирж энэ уралдааныг чимсэн. За тэгвэл тэдний одоо том сэргийн уян дээрс марцсан Дорногов аймгийн дэлгэр сумын үндэн одоо Баян Хонгор аймгийн галууд сумын Бадарчин баяр сайхны шарга үрээ байна. Таг сумын сургуулийн ерөнхий дэлгэрт төрүүлээд гурван мөл төрсэн хангамж төрүүлээд галуу цумын ханаатны төрүүлээд овоотхын наадмын төрүүлээд одоо тав дахь уян дараа нь бол одоо хүрээдсэн 2015 урдлаан дээр 112 соёлын дотор зул задрахад нүүрний тавтай л нэгэнсээр бат одоо суугаад 178-аар орсон байхаа. Хазарган зөөлөн зуны одоо энэ олон давхар уяндч бас арай шагдсан чинь бол одоо шарга урааны ийч буруу биш. Сайн даа одоо тэг зарлагдаж байгаа бах. Арын хэдэн мөрөө одоо энэ төсөлтөөр хараад гараад ирэхэд юм нилээ хол харагдчих өгч бэ. За бүгдээрээ арын мөрөөнүүдийг одоо та бүхэндээ харуулъя. За Баян Хонгор аймгийн Баатан сумын Сэдвин Нэмчгийн Хонгор үрээ аман хөдлөн дээр нь гараад ирсэн бол ард тал дээр нь дээр дүрэ хэвээрээ Баттамрын дээр дүрэ байх шиг байна. Дөрөв дээр Нямын Баттамрын саар дүрэ. За эргэн тав дээр гарч иж байгаа энэ бүрэн үрээ наадсаар нь гараад ирсэн харагдж байна. Жигжид Өржийн Баттамрын хөрөн үрээ байна. Замын гээд өнгөрсөн жил хэвтаалн насандаа 7 дурдсан Баян Хонгор аймгийн Баацганы наадмын энэ жил аригдсан Баацган сумын уяа Чигжидэрчин Баттрын хөрөмөрөө 3 дээр Сэдвин Нэмчгийн Хонгор үрээ аман хүзүүн дээр за 4 дээр Лам Сүрэнгийн Баттамрын дээр дүрээ 5 дээр Нямын Баттамрын саарл үрээ 6 дээр Баян Хонгор аймгийн Богд сумын далайн төмөр хотын одоо хордон хэр үрээ гэсэн энэ 5 үрээнээс нэг нь зургаалхан дээр одоо аль нь зургаалж аяргаас хасагдчих юм байгаа юм хүзүүрийн хитэн үрээ дээр шаран үрээ бол одоо ер нь өнөөдрийн хөв үзэсгэлэнч өнгөрсөн болоод чадлаа. За гэхдээ морин соёлонгууд бол одоо очих боломжтой шүү. За ялангуяа энэ хээр соёлон энэ төр шиг юм олон нотод орсон морин соёлонгууд. За өнгөний хэдэн үрээн дээр гарч иж байгаа жигжид төр чим баттарын хөр үрээ байх шиг байх юм. Цингэр өвдөлтөө хөвдөө хөрөн зэр соёлон байгаа. За ард тал дээр нь задгай дэлтэй сайхан хээр үрээ гараад ирсэн уршиж байгаа харагдж байна. Тэр цаатал хүүхдэн нар малгай нь хар шил дээрээ гарцсан Баян Хонгор аймгийн богцны нарангийн өвдөлтийн зэр төрөө гэдэг тэр цааттар гараад ирсэн байх шиг байх юм аа. 178 номертэй марцсан Баян Хонгор аймгийн богцны нарангийн өвдөлтийн зэр төрөө Баян Хонгор аймгийн Баатан сумын Саран Баатарын зэр төрөө 410 хэдэн номертэй юм шиг харагдаад байна. За Саран Баатар уяачин зэр төрөө за түүний ард тал дээр бие бишин зэр төрөө Баян Хонгор аймгийн богцны уяач бие бишин зэр төрөө байгаа. За түүний ард тал дээр азарган дэлтэй сайхан харуулаа бол Баян Хонгор аймгийн Баян болго сумын яа чамин сүрэнгийн харуураа гэсэн юм хэлсэн үрээ авсан да. За ингээд өдрийн үрээнүүд бол одоо өнөөдрийн хувьд одоо ер нь гуралдаан тун сайхан болохоор одоо төлөвлөж байгаа. 131 номертэй юм байна. Энэ одоо задгаар хэлтэй харуураа өнгөний хэдэн үрээн дээр нийлж өгч байгаа нь за ингээд соёлын системэрийн уралдааны өнгөний уралдаануудыг одоо сайхан даруулж байна. За шарга үрээн дээр л одоо ер нь энэ хитэй салныг нь одоо гуравдахгүй бол шарга үрээ бол одоо тэндүү хол тасарсан Бадарчин баяр сайхны шарга үрээ
нилийн холбоод гараад ирсэн байгаа та тэр тунд нэг задгаад ихтэй хэрэггүй одоо ер нь хүссэн үсгийг уурчлаа энэ Баян Хонгор аймгийн заг сумын Хэрлэн Баатрын харуур байхаа та Баян Хонгор аймгийн заг сумын байж Хэрлэн Баатрын харуураатай тун адилхан үрэ задгаад ихтэй тэр дэлэн намилзаад байгаа хоёр дээр ирж байна. За сэлвэн нэмчгүй яа ч Хонгор үрэ цэжний хэдэн үрэ хүссэн хэвэрээд шаргуурааны арга дээр л яваад байгаа. Азарган соёлын хойтон бол хачиг азраг одоо энд нүүрлж байгаа энэ хэдэн морын соёлтой игнэдэг байгаа юм азарган соёлын хойтон бол хачиг азраг хүссэн үсээг үрэгээр уралдан дөө. За энэ Баян Хонгор аймгийн загсмын Хэлэн Баатрын харуураа ер нь багч мөн болсон юм аа та. Задгаар илтээ сайхан харуураа байгаа. За ингээд өнгөрийнхөө эхэн соёлын гол руу одоо та бүхэнд очиж харуулхад 378-т Баян Хонгор аймгийн Баатрын сумын Жижидэржин Баттарын хөрөөрөөнд дараад ирсэн байна. Хоёр дахь тохиргоогаар уралж байгаа морин соёлын өнөөдөр одоо өнгөрийнхөө эд дээр гадарсан далайн нөмөр хотын ерөө арын хэдэг хөтөлсөн Саран Баатрын хөрөөрөө сайхан араас очиод нийллээ. За арын үрээнүүд дотор морин дэлтэй харан ногоон үрээ очилтлоо. Хонгор үрээ бууцгааны Нимдэржин Хонгор үрээ байх шиг байх юм. Зарын сэлэнгууд бол одоо ер нь нэгэн айж үрцэн байж бай. За одоо ч харахгүй дээ. Ер нь 8 дугаар сарын 23-ны уралдаан гэдэг чинь бодлоо 6 сараас эхэлж уралдсан сэлэнгуудын уралдаанд одоо ер нь нэг дор хаяжл одоо 3 4 жил давхар ягаар уралдж байгаа ийм үрэнүүд нь одоо явагдаж байна. Хам зөрөнгийн мат түмрийн дээр дээр жаахан аршилчих шиг болох юм. За дэлгэцний харагж байгаа 470 хэдэн номертэй сайхан харуул байвал өнгөн дээр гараад ирсэн морин дэлтэй харуул байсан. Баян Хонгорын байдрын сумын муу яаж батан дэлгэрийн дээр талцсан үрэ байх шиг байх юм дээр авдаг. Тангад энэ нэмийн батмрын саарсрын дотор ингээд хогоод яваа туга Баян Хонгор аймгийн бууцгасны нэмийн батмрын саарсраа 309 номертэй мартсан юм байна. За 170 номертэй зэрдүрэ Баян Хонгор аймгийн бууцгасны нарангийн үгсийн зэрдүрэ яхах юм уу юм аа. За өнгөний хэдэн үрэний наадалт нь яваа Саран Баатрын зэрдүрэ ногоон цэнтэй хөвгөлтэй мартсан энэ наадалт нь өгч байна. За Баян Хонгор аймгийн уяа Чилстрийн бот яачаад одоо Үсийн хатан өнгөрсөн жил соёолон хөрмөрөн аман үзэн дурдсан энэ жил хатчих 6 настай мөр бодвол одоо үнжиж байгаа юм болоо да. 135 номертэй задгаа дэлтэй сайхан харуурэ. Өнгөний хэд дээр хараад ирсэн уршилж байгаа харагдж байх юм. За энэ задгаа дэлтэй сайхан харуурэ бол одоо өнгөний хөл ер нь нэгэн дэгүр гараад ирсэн. За энэ бол одоо тэр хний харуурэ биш байна. Тэр бол одоо 141 номертэй Хэрлэн Баатрын харуурэ тэр хард ива харуурэ байна. За ингээд сэлвийн нэвчгийн хонгор үрэ. Баян Хонгор аймгийн богцны Баатрын сумын Жижидэржин Баттарын хөрөөрөө хоёр одоо энэ урдлал нь яваа. За задгалттай хэрэгээр дөрөв дээр Саран Баатар яачи хөрөөрөө яваа. Энэ наадлал нь Баян Хонгор аймгийн богц сумын Нарангийн хөсөн зэрэгдүрэ. За богд сум бол одоо Өвөгт хайргныхаа өвөрт байдаг сум байхаа. Өвөрт байдаг одоо сум бол одоо Баян Хонгор аймгийн богц сум. За ингээд Дэмчгийн Хонгор үрээ хэлсэн хэвэрээ. За өнөөдрийн хөвсөд одоо ер нь нэгэн одоо суутын шиг уралдаан болж байна да. Хонгор үрээ Азарган үрээ Бадарчин мэр сайхны шаргуураа хоёр л энэ Азархан соёлонгууд гэтэл морин соёлонгуудтай нэг араггүй сайн одоо залгуулж уралдаа та. За ингээд мөнх хөвтөнгөр бол одоо хаана гэхэн дарамгхан цагаан өөлтэй. Өнөөдөр бол одоо ер нь сайхан мартайхан ийм өдөр уралдсан. За ер нь бол одоо яг айн тийм хэрэг хэрэгсэн нэгэн даваад уралдчих шиг болсон доо энэ өдрийн уралдаан. За энэ наадлын дээр соёлон бол одоо ер нь олонч давхар ягаар уралдж байгаа их нэгэн одоо сайн шивтрагдсан соёлон байна. Энэ харин хэрвээ ч гэсэн одоо хавирга нь одоо хэрэгэл байгаа. За далайн нэмэн хөтэн хэр соёлон бол харин одоо нэг жоохон зөв тийм 100 одоо хилээсэн харагдаад багш байгаа юм. За ингээд хөтлөдөөр давхад өнгөний шарга үрээ бол одоо ер нь үнөхөрийн холдсон байсан. За ингээд Баян Хонгор аймгийн гал усмын Бадарчин мэр сайхны шарга үрээ. За ингээд ийм хол байгаа юм аа үзэгчтэй. Энд одоо ингээд харин соёлонгууд ингээд игэмтэн байлаа гэхэд шарга соёлон давтая 500 м хойрны хол тасарсан одоо манай зурглаачийн дорнд бол одоо сайхан харагдаж байгаа юм. За ингээд арын соёлонгууд бол одоо ер нь бүгд хэвэрээ. Баян Хонгор аймгийн богцны далайн төв хотын алтар соёлон, сэлмийн нэмчгийн хонгор соёлон, Баян Хонгор аймгийн баатарын Саран Баатрын зэр соёлон, байн наагур яваа малгай нар шил дээр гацсан хүүхэд болсон зэр соёлон бол Баян Хонгор аймгийн богцны Нарангийн хөтийн зэр соёлон. За Баян Хонгор аймгийн богцны үеч бие бишин зэр соёлон энэ наагур шиллаа. 123 номертэй байсан бахаа тай түрүү цэвэр амтнгийн хөрөнгө зэргийг олсон хүүхэд олсон байх шиг байна. За ингээд соёлын усны уралдааны түрүү цэвэрийн зурхад орж ирэхэд Дорногов ангийн Дэлгэр сумын онгон адуу Баян Хонгор ангийн гал утсмын Бадарчин баяр сайхны азарган шарга соёлон хол сахалтын зайтай хол тасарсан хээрээ за сайхан одоо хол түрүүж ирсэн. За харин барин дээр ирэнгүүтээ түрүү тал руугаа цөл руугаа далиад гараад ичлээ. За ингээд түгний хараар олсон. За энийг бол одоо тогнох нүмер оруулах хэрэгтэй та. За шарга соёлон одоо хөтлөд оруулсан. Замын ширг дараа хөтлөд оруулсан. За ингээд шарга үрэ түрүүж Баян Хонгор аймгийн богцмын Нарангийн мөнхтийн зэр соёлон аман үзүүлсэн бол Баатарын Жигжидэржин Баттарын өрөөрөө далайн нүмер хотын хэр хоёр холбоотойгоо цаалаар нь оруулаад Баян Хонгорын баатарын Цэлвийн нэмжгийн хонгор руу тавллаа. Баян Хонгор аймгийн баатарын сумын Саран Баатрын өрөөрөө 6. Долоод Баян Хонгор аймгийн Баян Бодох сумын Давгсрын өрөө хаалц өрөө 7-оор Заг сумын Хэрлэн Баатрын харуур 2 хүрдлээ.
Наймингүрэ Баян Хонгор аймгийн Баян Болго сумын Жамин сүрэнгийн хар урай 131 номерт амарцсан 8 дээр орж иж байгаа харагдж байна. За өнөөдрийн хувьд бол одоо энэ арын хэдэн үрэй төлөө яваад байсан хар хөрөн үрэй юм шиг л байх юм. Баян Хонгор аймгийн Баян Болго сумын Жамин сүрэнгийн хар урай 9-д дурдсан бол Баян Хонгор аймгийн Жинс сумын Хүрл Баатарын хул урай, Буудлагын Нэмдөржи Хонгор урай, Байдрын Бадам Дэлгэрийн дээр тал зүрэ, Баян цагааны нормын хар үрэ орлоо. Энэ богдын бие биш хаал зүрэ, Буу цагааны Баттүмний цаар зүрэ 2.145-аар орж явж байгаа шүү байна. 16-д Хүрээ Марлын Утган Мэрийн цартай зэр зүрэ, Баа цагааны Норон Самбуугийн алхах тэр үрэ, Хүрээ Марлын Жамсран дөржи хар үрэ орлоо. Заарын эдэн үрэнүүд дотор Хүрээ Марлын Баттүмний хөрүүр өнгөн дурлацсаар байгаа дээ. Буу цагааны Мөнхтгэгийн хонгор үрэ олон автстай өгсөн марцсан 21. Хүрээ Марлын сумын Жамин дөржи хэр үрэ 22-д 23-т Баа цагааны Баян Мөнхтгэгийн хар үрэ хурдлаа. А гадуур сумын хаанаатмын төрүүлээд хангамс гурван бүлэг төрүүлээд заг сумын 90 жил төрүүлээд хожирын голын нэг аймгийн тахлах доо төрүүлээд энэ өнгөрсөн жилүүд яаж өрчлөсөн өнгөрсөн жил дааганда бүс аймагт бас ариг төргөл төгсөө хаанхын хингэд хүн унагаад байна а эдсийн сайн мэдхгүй дорногов дэлгэрэх баатарчд өнгөдөг хасвсаа тий амал тий ер нь энэ жил өнөөдрийн наадмын ямар болж байна гадуурхийн бас сайхан өчигдөр бас ариг авсан тийм өнөөдөр төрөө авлаа Баа өнөөдөр ер нь наадмын сайхан зохион байгуулалттай гоо сайхан болж байна шүү дээ. Өргөн зүгээр тий. Сайхан болж байна. За анхны шгшин дурдуулдаа нараа соёлын долоод орж байна. Тэгсэн. Тэгээ хоёр адуутаа ирсэн дааг бүрвар төгсөн. Аа. Соёлын гол төрүүлүүлсэн ингээ баяртай байна. За олон сайхан бас төрөө авар гээ. За баярлалаа. Тэгээ золоотойхын наадам тэгээ азар гамын өдрүүдэд соёлоо арихлаа. Сэтгэл өндөр байна. Тэгээ анхны ингээ. За энэ миний унга адуу. Батур гэж нэр өрөө байгаа. Урд нь яаж урдж байна? Энэ өнгөрсөн жилийн ламын гээд хадаад үрээ додоод тагсан. Тий. Тэгээд баа цагааны бүсийн наад нь дөрөв орцсаа туу. Тий, хоёр төрөө нэг хоёр аргатай. Өнөөдрийн наад нь бусдмар яах вэ? Хадар соёлтой садар гам үзсэн соёлоо аргатлаа. Тэгээд баяртай байна. Тэгээд олоо тахтаад Монгол улсын тал мандаа яаж болоо гэж хэлсэн. Амжилсан. За баярлалаа. Өөрийн хаана хутнтай хэний унга вэ? Хэр үрээ Монгол улсын тал мандаа яаж онгийн унга. Энэ жил битүү одоо аваад энд аргатлаа. Сай баруун баялаан суманд аригдаад энэ давхар аяагаар аригдлаа. Тий. Өнөөдрийн наадмын зохион байгуулалт ямар болж байна? Танаа сум орнуудгаас юу яад наад? За манай сум орнуудгаас хоёр соёлон нэг нь ам хүзүү нэг нь гурваар ирлээ. Сэтгэл хөдлөл маш өндөр байна. Наадам зохион байгуулалт энэ Буудлагын сумын нутгийн ард түмэн наадам маш сайхан зохион байгуулж байна. Золбоо тогтоон баяр хүргэе. Цаашдынх нь ажил амжилт их хурд нэмье. За баярлалаа. Ийм сайхан наадам зохион байгуулж байгаа Улсын алдарт үе золбоот уяаштай албанд маш их талархаж байна. Хонгор үрэ хаанхан хэний унгаад байгаа? Аа энэ хонгор үрэ Улаанбаатар хотын баяр сайхан гэдэг маань ах байд. Тэдний унган одоо хинтээ өвчлээ одоо да. Өмнө яаж үрдэж байсан? Өмнө дааганда ирээд шүдлэн хязаалан бов ханга төв бүсэд баян гарч байгаа үрэ. Энэ жилийн үед хэдэн давхар яа? Энэ жилийн үед одоо хоёр дахь давхар яагаар ирж байна да. Сая аймаг дурлаад Алтан сагнаад. За баярлалаа. Та бүхэнд сайн ажиллаа амжилт хүсье. Хүрүүрийн хаана хотод энэ унгаад байна? Энэ аймаг алдарт Батцуурын унгаад байна. Багт энэ Овсын дэлхийн гол. Энэ юм яаж өрчлөсөн? Энэ сая сумда сумын хаагаар зургаалсан. Ард хүсэлээр арийн гуравт хүсэв. Тийм ба тоо. Танай сумаас гал байна. Энэ аймаг алдарт төмөр хотын өрөө 3-аар орч байна, 5-аар орч байна. Тэгээ хоёр соёл, гурван соёлын мордуулсан хоёр нь орчлоо. Амжилт олно. За. Хар бур гэж байгаа юм байна үү? За, соёлын мордын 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 даанд шинэ цаг харагдаж байна. Наадмын шинэ мордын байсан. Хоёр бүрэн мордын гам мордын гэсэн 30 жил өргөн цолж байна. Баян Хонгорын юм богцмаа хоёр өргөндөө орлоо. Галуутсмаас одоо төрүүлээ. За ингээд соёлын насны уралдаан төрүүлсэн шарга урааны шагналд Баян Хонгор аймгийн Хонгорын хурд мөрийн спорт ээжтэй холбооны тэргүүн энэ уралдааны санаачлагч Даваагийн мөнгө хэрэгтэн гард болонгч байна. Амин хүзүүн дурдсан урааны шагналыг Монгол улсын алдарт байж Скрагийн золбоот гард болон өглөө. За гурав дурдсан урааны шагналыг Баян Хонгор аймгийн Уугуул Дондвын мөнгө чаргал гард болонгч баяр хүргэж байна. Мөрийн спорт ээжтэй холбооны тэргүүлэгч